За маягтээ би ичи. За маягтээ би ичиач. Би өнөөдөр тоо гэж яг дааж болно юм зүгээр. Чиний байнга л даадаг үстэй. Яах вэ? Ой, тэрвээ алхая. Наач тооцоогоо хийцэн штэ. Тийм үү? Тий, сайн маань чи мобайл хийчихсэн шүү. Чи тэгвэл гараад. Чи тэр маягт хараг гээ. Хараг даагаа заяо. Мань найт баарын даасаа ёо. Baby. Honey. Kiss. Я сүлийнхтэр би өнцгөө олсон болоо. Зүгээр хаа зүгээр. Ой. Дүлэ тооцоогоо төлж гарах уу? Тэгэлгүй та. Гарай. А тооцоо 58,650 болсон бай. 3 тооцоочаа. За 3 тооцоо. 3. Никуни 19,650 болсон байна. Хүй хооны чи тэгвэл 21,000-ыг ушуулч байгаа заа юу? Яагаад вэ хооны? Чи миний авсан кимбампнаас нёгийг амсаав үсттэй. Хараа. Чи шууд 22-ыг уншуулчихаа. Яагаад вэ беби? Чи миний авсан бичинээс нёгийг идээ үсттэй. Йоо, ямар банди юм бэ? За түүх гэлээ дотох. Гас. Юспул жижи. Бачаа бачи бачи. Номука тапшу. Табл. Таалагдахгүй. Тоглоом штэ. Цмөрөө тоглоом тоглоо. Ямар? Юу юм? Энэ өнөө хутлыг шалгадаг аппарат. Хэрэв хутлаа яривал тохиолдол дуурч гэрлэн насна. Ахаа үнэ яривал гэрлэн насгүй тохиолдолд орохгүй. Аа. Юу? Ийм юм яриад байгаа. Ийм гэж юу гэсэн юм? Гүн нэрээ. Та нар итгэхгүй асууад үз. За түүлээ штэ тий. Миний араас Монголын бүх охтууд гүйдэг. Тоосын уу тоосын. Наа чи царэм уу болохоор манийх нараас хин гүхүүтэй. Тий штэ үс хин гүхүүт. За би нэг юм асууя. Миний жижиг дэрмээ урт нь 30 см-ийн урттай шүү. Тиму! Хой, хой, хой. Чи хааши энэ жижиг дэрмийг сонирхоод байгаа юм хааши. Үгүй. Чи сонирхоод байгаа юм шлээ. Хажууд нь би байсаар байтал чи ямар балер юм бэ? Би ч юмгаа арайч юм өнгөж бодсонгүй шүү. Даачтай чи. Өдий олон жил ер ингэж үнэнч явж байгаа нь миний буруу юм байна л та. Чи ямар муухай юм? Хөй, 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 хөй. Найзуудаа одоо болооч юм. За болооч тий. Тий. Үш тэрмээ. Нэр чинийх яг 30 гэж юу? 30 шүү дээ. Манийх нь бас яг 30 төгшөө. Тий. За тоосын ба манийх нь намда яг 20. За бас тэг. За за манийх нь яг 10 аа. Тийм ба хөөх. За манийх нь яг 5 аа. Ну хаалт эд туцаа бол. Хаалт эд. Бод. Туцаа бол арай хаалт эдэрэ. Аа. Хөөй. Туцаа бол. Хаалт эд. Сонсож байна хөөй. Жих байна уу? Аа. Эд хөөй.
Өдөрч уцаар ордоод тэр нүүх мөртэй илдэж чад. Арид энэ юм аа. Үхлээ шин мөрч уцсан донтод. Заца. Энд чи бо донцсон биш уутсан да? А? Чаа тэ өндө хүүхд төр ачраад байгаа. Сар гар өмсдөө ирэхгүй арх ууж ууж ирчээд гав явалцсан машин. Өнөөдрөөс эхлээс сар над руу ойртохгүй шүү заяа. Хөөе. Зүгээр үү?